Good morning. За. Hi guys. Яг одоо гоё proper intro хий. <coughs> Миний хоолой өчигдөржингөө нөгөө нэг graduation party-гаа тэмдэглээд үү гэж бүр орилсон чинь хоолоос үзвэл. <coughs> За, юу яацгаана? Нэгт зөндөө их баяр хүргэж байгаа, гоё гоё үг бичиж байгаа хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд би дөнгөж сая сэрсэн болохоор жоохон сонин царайтай ичээж магадгүй. Тэгээд одоо өнөөдөр миний яг нөгөө нэр дууддаг graduation party байхгүй юу? Биш, нэр дууддаг graduation тийм celebration байхгүй юу? Цэцлэгийн баярын өдөр нь болохоор өнөөдөр 2 3 цагаас эхэлж байгаа. 3-аас 5-ын хооронд эхэлж байгаа байхгүй юу? Тэгээд <coughs> одоо би гэс гарч юу яагаад юм? Сормуус аваад, шампань аваад, яагаад гэх юм бол яг төгсөлтийнхөө дараа нөгөө нэг найзуудтайгаа бас нөгөө гэр бүлийнхэнтэйгээ ингээд пис гээд pop хийх болохоор тэгээд өөр бас нэг хэдэн юм гялс гарч аваад байгаа. Одоо болохоор 11:30 болж байна. Йоо, <coughs> миний хоолой бүр яг яац юм бэ? <laughs> Аймар болчих. Өнөөдөр энэ бичлэгээрээ надтай хамт Seattle University-г төгсцгээе. За, би өнөөдрийнхөө мейкапыг яг ямархуу байдлаар хийх үү гэж бодоод байна. Мэдээж гоё сормуус нагаад би уг нь аймар гоё юм ягаан ингээд line mine тавиал бүр аймар гоё шигтгэн мэгтгэн ная. Нээрээ бас шигтгэн авъя гэж бодож байгаа. Шигтгэн мэгтгэн ная гэж бодоод байгаа байхгүй юу? Ямар ч тач энгийн мейкап хийх үү эсвэл бүр аймар сүртэй юм хийх үү? Бас их аймар сүртэй харагдмааргүй байна гэх. Тэгээ ус. Окей. За, дэлгүүр оръё бүгдээрээ. Хамгийн ойрхон дэлгүүр ороод ганц сормуус авах гэж чи фейлчлээ. Сормуус зардаггүй юм байна. Гэ. Хонжуугаар нь явсан чинь энэ аймар гоё харагдаад энэ Lay's-ийн шинэ гарсан чипс нэр байна. Өөр газар руу явахаас нөгөө нэг CVS ч юм уу нэг ойрхон хэсэг рүү явахаас энэ ч ямар гоё амттай баа. За guys, ирсэн шүү. Finally яг энэ хэрэгтэй юм байна. Энэ шиг ирсэн болсон байна. Тэгэхгүй бол яг өмнөх нь болохоор ямар ч сонголт монголт байхгүй. Гэхдээ дээрэс нь сормуус байхгүй. За guess сормуусны хамнуудыг хайгаад. Нараа. Оо, энэ шүү. Энүүгээр дөрвөн сормууснууд. Alright. Артал аймар болчих. Өө, манай гэр ингээд угаасаа би энэ тэндүү аймар их юм хийж байгаа болохоор ингээд ширээ мөрөө хүртэл ингээд бүх мейкапуудаа тавьсан жоохон messy, anyways. За, суураа тавьсан. Тэгээ түрүүний авсан юмнуудаас энэ дээр жоохон холигдуулчих. Би энийг бүр ингээд аймар гоё юм тэн сайн юм болов гэсэн чи зүгээр ийм юу гэдэг лээ шинэ жилийн сан шиг сайн юм байна. Anyways, тэгээд нөгөөх нь болохоор юу авлаа? Bronzer а тийм энэ шүү дээ. Bronzer авсан. Энийг хэрэглэж үзэж. Wow. Look at that. Can you guys see? Харж байна уу? Иймэрхүү юм байна. Тэрэрэрэн. За, мейкап дууссан. Йоо, зөндөө олон туршилт хийж байгаад finally final look дээр ирлээ. Тэгээд уг нь ингэсэн байхгүй юу? Энэ арай бүр аймар clear байгаад ингээд сормуус наачихсан. Тэгээд яг энэ хэсгээ болохоор уг нь ингээд аймар гоё нарийнхаа ингээд дээшээ ингэчихсэн чинь <laughs> нөгөө нэг саан болохгүй харандаа нь хугараад тэгээд бүр ёо харлаа нөгөө нэг авсан ягаан харандаа чинь хугараад тэгээд араас нь түлхэх гэсэн чинь тийм түлхэх юм байхгүй. Тэгээд бүр аймар тэнэг санагдаа ёо ямар балай юм бэ гэд. Тэгээд юу яатсан баа яг энэ контур дээрээ бас дахиад уг нь ингээд ягаан юм түлхсэн байхгүй гэсэн чинь болдоггүй тэгээ ёо бүр oh my god гэ тэгээ ямар ч тач өөрийнхөө зүгээр энгийн мейкап бидрээ ингээд хийнгүүтээ highlighter дээр тавингуутаа тэгээ зүгээр дандаа энэ clear ингээд юу яатсан байгаа. Жоохон close up хийгээд ингээд харах юм бол яа. Тэгээ доод талдаа аймар гоё чинэл ягаан саа тавиад тэгээ одоо болохоор үсээ янзлах чинь. Тэгээ үсээ янзлаад тэгээд хувцас өмсөөд тэгээ уулзцгаая. Hey guys, за бүх юм ингээд болчихсон. Думаа авцсан. Тэгээд Содоо намайг хүргэж өгч гин. Содоог хөөрхөн болоорой гэж хэлсэн чи гэж. Тэгээ одоо нэг найзаагаа pick up хийгээд тэгээд нөгөө нэг том stadium руугаа явж байгаа. Тэгээд тэнд очиод уулзцгаая. Тэгээ манай найз өчигдөр унаад ингээд нүүр нь аймар болчихсон гэнэ. Тэгээд би бас энд нэг хэсэг юм аваад. Тэгээ буцаж гэр лүүгээ хариад. Тийм. Нүрээ угаагаад нөгөө хувцас өмсөн. Аа, нүрээ угаа нүрээ будаад нөгөө хувцас өмснө гэдэг шиг. За тийм л энэ тэгээд excited яг одоо яг 2 болгож байна. 3-аас эхэлнэ. Тэгээд яа. Бид хоёр одоо нөгөө нэг graduation хэсэг рүүгээ walk хийж байна and then it's my friend Abraham. Look Hi. what happened to his face. Typical bar night, Saturday night. Oh, it was Saturday, right? Yeah, that's true. Yeah. So I brought some makeup to cover the bruise. <laughs> Did you have a fight with cat or something? <laughs> Sorry. All right. Happy graduation. Woo, woo, woo. Graduate. Ирсэн байна. Энүүгээр дүүрэн graduate-ийнхэн байна. Вау. Ямар гоё бэ? Team. Oh, Dream team гэнэ. I need to pee. Lay! Ah, Peter! Маа найз тийм байна. Энэ ингээ Alpers-ийнхэн. Man. Oh, finally. What is that? Dude, do a shimmy shake. Do a shimmy shake. Did you all tell me your names already? Манайхаан нэрээ авсан зөндөө олон найз нартайгаа таарад аймар олон хүмүүс байдаг юм байна. Тэгээд яа. Гоё яана. Юмнуудаа жоохон янзлах болов. Миний цүнх мөнгийг барьдаг хүн байсан бол амархгүй. Тэгэхгүй би ингээд цүнхтэйгээ жоохон түүртэй байна. Тэгээ яа. So I'm filming. Oh, nice. My friend Shane. Let's go. Oh, Peter, what's up? Happy graduation. How are you feeling, guys? Fantastic. Yeah. Great. I'm Finally, it's over. I know, it's over. What is wrong with your voice again? I've been drinking, no. That's funny. Yeah, then we took same class all together before, and I'm pretty sure he's so sad that he's graduating because he's a pro at everything. Just now? Hi. Hi. Is it on camera now? Part Magic. two. This is- I yes. look completely normal now. That's true. Yeah. This is the makeup magic I feel like that. a celebrity. Hello. Oh, yeah. look at you. Алхаад so happy. Woo woo. You can do the analytics data. You got this. Two lines. Two lines. Two lines. Манайхан орж ийн. Энийг аймар том үзэлтэй. I've never been in climate culture. Wait, why? Yeah. 와, ямар гоё вэ? Йой, ёо, энэ мастер арай л гоё байна. Oh God. I see them on the left. Over there. Do something that makes you stand out. Манай та нарыг би мэддэггүй. Энэ хавьцаа аль нэгэнд л байгаа. За. Гоё наа. Danielle Vera, Chair of the Board of Trustees, Patrick Callins, and University Trustees, members of the Board of Regents, officers of the university administration, candidates for graduation, and family members and friends. Welcome to the 2022 commencement of Seattle University. A very special welcome to the alumni. A few moments later. Ganyardine Gansok. Lone Nu Lee. Lei Huang. Javier Sarmiento. Ganyardine Gansok. Lone Nu Lee. Awesome. Degree авчлаа. Master's degree, baby. Woo! Аймар олон graduate. Одоо ингээд гараад family members-үүдтэйгээ уулзаж байгаа. Тэгээд дээрэс нь яг өлбөрч өглөө аймар өлсөж байна. Тэгэхээр хоёр хотод хоорондоо би өглөө ус чипс хоёр л идээд дууссан ёо. Яг өлбөрлөө ёо. Би хатан ногоо аймар үздэг юм аа. Надад бол үнэхээр хатан. Hi. Йоо guys, одоо л гэртээ орж ирж юм тхүү хар даа. <laughs> Би сая юу болчихов гэж байгаа. За, graduation төгсөөд зураг мураг авахуулаад тэгээд гадаа аймар бороо ороод typical Seattle. Typical болохоор тэгээд гадаа бороо ороо тэгээ хүмүүс ингээд нааша цаашаа яагаа тэгээ нөгөө нэг манай ирсэн хэд бас бөөнөрөө нааша цаашаа болоод бүр аймар их юм болоод одоо л гэртээ орж ижин гэр гэж бүр дэл бүсэрсэн юм. Миний цэцэгнүүд тэнд байна. Oh my god. Тэгээд тэрний дараа явж хоол идээд бүр өлссөн, бүр аймар өлссөн, би хэлсэн штэ өлсөж өгсөн. Тэгээ өлсөөд тэгээ хоол идээд аймар гоё болоо. Тэгээ манай хараа гоё яриач тэгээ. Тэгээ манай нөгөө нэг тий найзууд бас нэг хөөрхөн small жижигхэн ceremony хийж гин гэ. Тэгээ тийшээ нь очичоо. Тэгээ дөнгөж би гэртээ алхаад ирж байна. Dang, it was a long day. Гэхдээ аймар happy яа, нөгөө нэг ингээд төгссөн чинь нуруунаас ингээд нэг юм ингээд аймар том ачаа ингээд пүк гэд ингээд авсан юм шиг аймар гоё санагдаж байна. Та бүхэндээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Миний бакалаврыг төгсөж байхад надтай хамт байсан. Одоо мастерыг төгсөж байхад бас надтай хамт байна. Тэгээд зүгээр би аймар honored, аймар гоё юм хүндэтгэлтэй зүгээр маш их баярлалаа гэж хэлмээр байна та бүхэндээ. Тэгээд аав ээждээ бас маш их баярлалаа. Хайртай эмээ өвөө гэр бүлийнхэн найз нөхөд үргэлж намайг миний араас support хийж дэмждэг. Та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд хайртай шүү. Энэ хүртэл үзсэн та нартаа баярлалаа. Тэгээд дараа дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Тэр баяртай. Bubbly Queen G YouTube channel дээр subscribe дарахаа битгий мартаарай. Bye bye.